За Дорногов аймагт мөнгө тээвэрлэж байгаад баригдсан машиныг одоо саатуулад байна гэсэн ийм мэдээлэл аваад байна. Энэ талаар тодорхой мэдээллийг үзэгчдэд өгнө үү? За Дорногов аймгийн цагдаагийн газраас хөдөлгөөний соёл орон нутаг гэсэн ийм одоо 4 сарын хугацаатай арга хэмжээг одоо зохион байгуулж ажиллаж байгаа. За энэ хугацаанд бол одоо замын өвд, сайн шанд, дайраг чиглэлийн одоо газруудад постуудыг 24 цагийн байнгын постыг гарган одоо зам тээврийн осрол гэмт хэрэг зөрчил гарахаас урьдчилан сэргийлж одоо байнгын цагдаагийн албагчд өнөөдөр хяналтанд аваад ингээй ажиллаж байгаа. За өнөөдрийн байдлаар 14 цагийн орчинд 8893 ОБЦ санаатай 6 маркийн машиныг одоо саатулсан. За тухайн машиныг одоо саатулан шалгахад одоо бодолттой зүйл илэрсэн байгаа. За тухайн бодолттой юмыг бол үзэхэд бол 90 гаруй сая төгрөг бэлэн мөнгөөр одоо боочсон гэд машиндаа тээвэрлээ явж исэн. За тухайн бодолттой зүйлийг одоо авч явсан улсууд нь бол одоо Улаанбаатар хотын харьяат Хонгор, Мөнхөлд гих 20-22 насны залуучууд байсан. Эдгээр иргэдийг зам тээврийн сайд асан ганц үгийн туслахаар ажиллаж байсан одоо сугарч сурн тийм ээ одоо Арслан намын сонгуулийн сурчлаганд одоо ажиллаж байсан одоо хүүтэйгээ явж байсан гэсэн ийм мэдээлэл байгаа. Энэ үнэн юм уу? За тухайн одоо машиныг одоо машинд явсан Хонгор гих залуу нь одоо сугар сүрэн гэдэг хүний хүүхдтэй байгаа. За сугар сүрэн нь болохоор зам тээврийн сайд асан байсан ганц сүхийн туслахаар ажиллаж байсан гэхэл одоо мэдээлэл бол бидэнд өөрснөө өгсөн байгаа. Энэ талаар одоо тэгээ цагдаагийн байгууллага өшөө одоо машинд нь одоо нэмэлтээр одоо үзлэх шалгалтыг хийж байна. А ил байсан мөнгө нь болохоор 90 гаруй сая төгрөг байсан.